За манай ээж Дөрвөлийн Бадарч гэж хүн байсан. Апл тэгээ Увсан аймгийн Тэс сум яриад яг онгон тэр нутгийн хүн л дээ. За манай ээж бол одоо хөрөн адуутын дамиран гэж хүний эрх танхихан ширнэн гэж тийм юм байла. Тэгээ нутагта сайхан тунх сайхан амьдарч байгаад одоо бархан болцоосон доо. Тэгээд нутаг хошуундаа их нэртэй. Тэгээ манай аав бол агент хийсэн. Агент Бадарч гэхээр андахгүй. Сүүлдээ хожим нэрв болсон. Ийм л алган тушаал хашиж байсан эгэл бор ажилчсан л хүн. За тэгээд манай ээж болохоор тийм эрэмгий тэр адуучин айлын охин болохоор адуунд их эрэмгий. Тэгээд морин дээрээ болохоор их сайхан дуу аялцдаг. Тэгэл нөгөө миний авьяасыг тодруулж. Тэгээ өөрөө тийм авьяастай хүн болохоор багаас нь бас нэг наснаас нь тэгж авьяасыг тодруулсан болов гэж бодогдтiin. Тэгээд их сонирхолтой нь болохоор нэг настай байхад манай аав ээж бас жоохон зөрдөг байсан байгаа. Надаас болж. Тэгээ нэг нь болохоор энэ хөгжимжийн урлагийн хүн бол нэг улгаар нь хөдөлдөг энэ авьяастай гэдгийг мэдэрсэн. Тэгээ аав болохоор бүх болгоно гэж. Яагаад бүх болгох гэхээр бас би ч нэг 5 хэлтэй харсан баг. Эхээс. Тэгээд тэр үе чинь сумын төв бараад чадахгүй шүү дээ. Хөдөө байж байгаа л 7 хоног зовж ижил гаргасан гэдгийг. Бас гарахтаа зүгээр гардаг бай. Лам хуураг авчирж иж номын хүчээр ингэж гарсан төвхтэй. Алс хязгаар нутгийн амтай уул усанд мэндэлсэн бяцхан хүү алгын чинээхэн байхасаа аялгау битсэн агуусуу бэлэгтэн билээ. Нэвтрүүлгийн гол дүр Бадарчийн магсарж ав. Жалбуугийн ган чимэг хэмээх одтой азтай ховорхон заяат эрхмүүдийн амьдралын дүр нь аялгау бас яруу найраг юм. Ижи аав, эх орон, уул ус, ургамал амтанг, магтан, талархан биширсэн бүтээлүүдийг хичнээн сонсон ч уйдамгүй 100 дамжсан уран бүтээл хэмээн алдаршуулган ч зүг бизээ. Манай нутаг Увсан аймгийн Тэс сум бол их авьяаслаг артем. Айл болгон одоо дуутай хууртай, баян хууртай, баян хуур хөгжим бол айл бүрт байдаг. Энэ юунаас гаралтай гэхээр бас найдан багш ирж одоо баян хуур заасны нөлөө. Тэгээд хүүхэд одоо айл болгон л эндээ нэг альны хүүхэд нь баян хуур сургая гэж авч өгдөг байсан баг. Авч өгөхөд нь их гоё болохоор нэг манайх ч нэг туваатай залгана. Увсан аймгийн Тэс сум чинь. Тэгээ бас орж гардаг. Явалцдаг тийм найрамдалтай байлаа л да. Тэгээд яаж хийж байгаа л тэр баян хуурыг олоод авчдаг. Тэгээ баян хуурын үн нь болохоор 1000 төгрөг байсан. Эсвэл тогтцсон. Тэгээ 1000 төгрөгч бас л сайн ханштай тэр үе чинь алтан дамын үнэтэй л гэж ярьдаг байсан. Ингээд тэр их баян хууртай, тэр их дуутай хууртай, тэр сайхан нутагта өсч байж байгаа юм чинь. Одоо миний цаашдын одоо урлагийн зам руу ороход бол маш их нөлөө өгсөн гэж би бахархаж явдیں۔ Гайхалтай ард түмэн дотор би даацтай. Увсан аймгийн Тэс сум нэг Тэс сумаар авглуулна гэдэг бол хэрийн аавын хүүд заяадагч тийм цол биш юм аа. Би бол цол гэж боддیں۔ Нэг ийм магсар живчин бол угаасаа цаанаасаа ийм шүншигтэй хөгжмийн зохиолч юм байл. 15 настай байхдаа одоо тэр Увсан аймгаас нэг тийм уучлаараа нусгал шахуу юм ирсэн байл. Тэгээд маш их эр зоригтой зохиолчдын хороолуу давхиж очоод гайтугаа шүлэг захиалах гэж очсон байгаа шүү. Тэгээ очоод эхний удаа хөөгдөд. Тэгээд өвгөн юу гэж хүлээж авах вэ? Гайтугаа чи магсарживыг 15 настай магсарживыг байтга бараг бидний 20 гарчаад юусан бид нарыг хүлээж авахгүй шахуу ийм хүн байхгүй юу? Нэгдүгээр удаа хөөгдөд.
2 дахь удаага хөөгдөд. Тэгтээ сүрэмж явуулаад байсан байгаа. Тэгээ 3 дахь удаага хөөгдөд тэгээ хаалгын тогшоод байсан. Тэгээ хаалгын юу байгаа дарих гэж нэг юм онгойлгосон чинь тэгсэн. Бас энэ их туршлага жаахан мөртлөө сүрхий хөөхөд тэгээ энд нэг юм хийцсэн явсан. Тэрийг бас хардсан байгаа. Тэгээ гайтугаа харчихад зойлгийн хөөхөд гэж хэлсэн гэж байгаа. Яриасан. Тэгээд алуу юу яагаад тэр шилэмиг задлаад 3 хундганд хийгээд за залуу хүн байна. Хайр сэтгэл үсттэй гэж энэ хөөхөд юу гэсэн гэхээр үгүй би ээжтэй зориулсан дуу хиймээр дууны шүлэг хийлгмээр байна гэсэн. Дорн тэгээд ингээд бичээд тэгээд сүүн далаа ээж 15 настай байхад төрсөн. Мэдээж сүүн далаа ээжтэй илүү хайртай байдаг. Ягаад гэвэл ээжтэй зориулсан дуу болохоор жинхэнэ нэг гал халуун одоо жинхэнэ нэг дурлд шатчихсан үедээ зүрхний уяатай илүү байдаг. Тэгээд их сонин хөгжмийн ангийн охтуудаас илүү багшийн ангийн охтууд надад их сайн байсан. Нэг аяг хоолооч гэсэн надад өгчдөг. Тэгээд би тэднэртэй би нэг дуу зохиож өгөндөө гэж бодоод биддэг байхгүй. Тэр дотор бүр одоо миний ээжтэй ингээд би нэг захиа бичих гэл нөгөө бас заримдаа залхуурнаа. Тэгсэн тэрэн дотор бүр миний ээж рүү байнга захиа бичигдэг нэг охин байсан. Дархны оюунчил ингээд тэг найз. Тэгээ би тэр охинд л бараг зориулсан тоо шүү дээ. Зүрхний уяа гэж. За хүний амьдрал рэнтэй барантай байлгүй л яах вэ? За юу яасан юм? 1988 онд Морин хуур наадмын тэргүүн шагнал Гран-при гэж авч үзлээ. Тэр чинь зэргийн ансамблд нэг баянист байлаа шүү дээ. За жинхэнэ хөгжмийн зохиолч гэж одоо эхэлж байгаа ухаантай. Тэгээ 88 оног бол маш их ярих дуртай он жилүүд. Жинхэнэ одоо амар байсан үед нэг л хүнд би их баярлж авдаг. Одоо баогл авгасрахтай баярлж авдаг юм да. Цэргийн чуулгын нэг мо жижигхэн баянист хөхтийг бас дээшээ жоохон гаргачих гэсэн бодлогыг тэр хүн өөрөө санаачилсан гэж би боддгийг. Миний амьдралыг тэр чигт нь орчилсан. Миний бүхэл одоо бодож байсан хүсэл мөрөөдлийг зангилаг тайлж өгсөн. 88 оноос хойш нэг Морин хуурны тэргүү авчлаа гээл тэрнээс хойш л одоо нэг гандгонд тогтоогоол одоо би ч одоо том болчлаа гэж юм ааш. Тэр чи урам хайрлаж өгсөн баггүй юу надад. Жир нь бол артам ногоомдох шахсан. Тэр хайлт. Нөгөө магаа чинь лаламцоо явж байна. Нөгөө магаа чинь нөгөө зам руу чи явчлаа шүү гэж их батсан шүү. За ялангуяа манай Увсан аймгийнхан. Тэгээд одоо хилийн дээс салгаад гэхээр Монгол төмөн их харамсалж байсан. Тийм учраас артам гомдох шахаад буцаад байрлуулж эхэлсэн. Миний хобби хүн тэмдэглэлийн дэвтэр өгөх дуртай. Хүнээс тэмдэглэлийн дэвтэр авах дуртай байдаг. Тэгээ би Солонгост байхдаа охиндоо айгүйх тэмдэглэлийн дэвтэр аваад эхний хувцас дээр захиавч явуулчихдаг гэсэн. Тэгээ өөрөө яагаад гэвэл хэлгүй байсан учраас би хэл сурах гэж одоо миний 2004 оноос 2013 за сүүлд би бас явсан маш олон тэмдэглэлийн дэвтэр байгаа. Тэр тэмдэглэлийн дэвтэр маш их одоо магадгүй ирээдүйн маш том бүтээлч байж магадгүй одоо гэхдээ бол тэр дэмий биш байдаг байхгүй. Ямар нэгэн цагт эргээд зав заагаараа харахад энэ чинь нэрээ те шүүрээд авах бэлэн юм байж байдаг байхгүй. Хүн чинь өөр дансанд мөнгөтэй бол би мөнгөтэй гэж бодоод бүггүй шүү дээ. Тэмдэглэлийн дэвтэр хүний тэр ноорог гэдэг юм дотор чинь ноорог биш ном байж байдаг л байхгүй яг ухта. Нэр намаа хэлэхэд гэтээ намаа өглөө хоолоо идэхэд явуулсан хоолоо идэхгүй хосоо явчихгүй юм. Солонгосны топикийг шалгалт байгаа шүү дээ. Тэгсэн чинь шалгалтаа өгчсэн чинь намаа тийм хөвгтэй бас. Тэгсэн чинь нөгөө юмаа олон ойлгоод байдаг. Яг бичгсэн чинь гидсэн дуураад нөгөө өглөөд гидсэн дуурсан юм байна л да. Тэгэл худлаа өнө ингээ бужигнаад юмаа нөгөө анхаарлаас хариулаад ичээд хажуудлынхаа хүнээс энэ хүнийг эц дуурж гин гэж гээд намаа тэгээд жоохон ятсан байгаа. Тэгтэл намаа ч 3 дугаар зэрэг авсан шүү дээ. Би охиндоо одоо зөв
Ээжтэй ямар ч одоо манай намаа их сони өгч штэ. Ээжээсээ тэгэж ингэж ерөөсөө хүсэл тавьдгүй. Тэгэл өөрийгөө болгоол хар багасаа одоо бас үлдсэн юм уу тий? Ингээ хаяж явсаар байгаад тэгээ манай ээжтэй маш их захиа гоёвчдаг. Захиа одоо манай намааг би Оросд сургуульд оруулах гэсэн чи бас ээж аав маань зөвшөөрөөгүй тэр жил. Яг чи яах юм бэ? Тэр 8 юм аа хий. Наад хүүхэд юугүй алаа ячна. Хэвээ хүүхэд ер нь чи болохгүй гэд тэгээ Баянгор 1-р ангид орж ирсэн байхгүй юу? Тэгэл Орос руу надад дэлгэсэн. Одоо бүгд захианууд нь байгаа. Тэгээ намуунаа бол аюу гой захиа авчдаг. Тэр захиа нь бэлдэг хүүхэд. Намуунагийн бичсэн захиа. Ээжээ тийм гэл ингээл бичнэ. Тэгээ тэр чинь урьдчилаад яаж болсон явдлыг биш. Намуунаа дандаа 4 үйлртэ зориулаад өвлийн тухай өвөл захиа авчвал тэр өвлийн байгалаа бичдэг байхгүй юу? Зүгээр та сайн уу би сайн гэчээл ном ингэж юм бичгээсээ илүү надад одоо Солонгост байхад олон захиа байгаагийг нэг нь ээжээ Монгол зас будраад тий гээл ингээл одоо ирээдүйд та эднэр гоё Парисын ямар нэгэн гоё кофе шопод тий кофе шопод ингээл гоё би тэдний хүүхдээ гоё нөхөртэй болцсон. Ингээл таа ч аюу гоё ингээд гоё тий бид нар аюу гоё тэр Парист ингээл уулзаж кофе шопонд аюу гоё ингээд ам бүлэрээ суугаад кофе ууж байна. Гээл 11-12 онд бичсэн баха. Дандаа тийм уран сэтгэмжийн намуунагийн захиа бол захиа биш байдаг. Дандаа гоё хайр байдаг. Цохол байдаг. Тэмч учраас миний охин ч уул нь өөр сургуульд сурсан шүү дээ. Хүмүүнлэгийн график дизайны сургуульд төгссөн мөртлөө өөрөө шууд юу яасан шүү дээ. Сэтгүүлч болсон шүү дээ. Зөв хүмүүжиж үнэн зөв явсан амьдралын аав ээжээсээ хол алгын чинээ өөхд одоо ямар хэцүүл байсан бол те буруу зүрөө замаар орно шүү дээ. Ер нь бол нарийн ярил те. Тэгэхэд миний охин тэгээг өстөө бас өрөвддөн шүү дээ охиноо. Би ч нөгөө нэг юм жоохон хол хөндий өссөн. Тэгээд ганц охинтой болохоор нэг наалдаж нэлгэн чадахгүй. Ер нь жоохон зайнаас харцдаг байхгүй намнаа те. Хизээ нэгэн цагт тусал ингээл яваад өгчүүд энэ хөвтгтрийн наалд бол димээ тэгээд л гээл боддоо шүү дээ. Тэгээд охин минь одоо их сайн хантай суусан. Тэгээд 2 хөрхөн зайтай боллоо. Тэгээд хүргэндээ маш их баярлдаг. Нэг хөрхөн хүү тэгээ миний охиныг аваад хамгийн гол нь хүн амьдралд хайртай, авгаа өгтэй хайртай, ажилдаа сайн хүнтэй суух бол хамгийн аз жаргал гэж одоо миний охин үнэхээр аз жаргалтай байгаа. Тэгээд охиндоо хайртай шүү. Яг хөө ээж мааг ах хоёр гинтл одоо амьдрахаар шийдцгээгээл гэхдээ яг хөө тухайн үед бол надад тэрийг ээж хэлээгүй л дээ би нөгөө наагч ихчээсээ ээжийнхаа дүүгээс сонссон одоо энэ хөгжмийн зохиолч Магсар Жав гэд хүнтэй амьдрах гад ах шиг байна гэд тэгэхэд би юу гэд бүр гайхаад нөгөө өөрөөс нь сонсоогүй юм чинь гайхаад тэгээд за ямар ч юм ингээд шууд дургуулах нь хаашаа чинь би чинь бас өөрөө бараг ингээд 30 нас хүрсэн бас амьдралын наан цаан тий хаагцал учрал гэдэг юм уу бас хүмүүсийн тэр хоорондын харилцаа юмыг ойлгох аль хэзээний насан дээр ирсэн болохоор учир зүггүй нэг одоо алгаа ташаад хүлээж аавна гэж байхгүй тий бөөр амир түлхээд байхгүй одоо энэ хүн одоо энэ их асгарсан их авьяастай тэгээд одоо чийч айлын ганц хүүхэд одоо энэ Магсар Жав ч гэсэн ер нь айлын ганц л тий өргөмөл юм юм байна. Тэгээд одоо энэ Монгол түмэнд одоо хүмүүст ийм сайхан олон дуу бүтээл хийгээд өгсөн хүнийг тий шууд ингээд цаашаа түлхэж юу яаж чадахгүй байна. Ингээд болохоос нь болохгүй хүртэл нь одоо үзээд алдна гэсэн тийм хөрхөө утгатай юм хэлсэн. Тэгээд би ч гэсэн ер нь бодсон л та тэгээд яг нэгэнт ингээд шийдсэн байгаа юмыг шууд ингээд хүлээн зөвшөөрөхгүй ээжтэйгээ бас тийм муухай харилцаа үүсгэж болохгүй учраас тэгээд ер нь бол амьдрал ихсэн л дээ. Тэгээ Монгол тулхтны тэр 100 эрхэм дээр Амсалмаа ярьжсэн удал дарахтай дотн нэлийн ойрын харилцаатай дотн нөхөрлөж явж исэн юм шиг байгаа. Тэгээд нэг удал дарга нэлийн хожуу нэг цайгаа хувааж хүнтэй олцоод Амсалмаагатай юм яриа сууж байхдаа үгүй энэ одоо хүний амьсгал нь хаа холтов дээ гэж. Тэгэхээр хичнээн би одоо ингээл ээжтэйгээ цуг байлаа тий насан туршдаа ч юм уу ер нь ингээл байнга байлаа гэхэд одоо хань нь ээж чадахгүй шүү дээ би бол охин нь юм чинь
Тэгэхээр ээжигээ бас нэг ойлгодог, хайрны жилтэй бол мэдээж хэрэг баярлна. Тэгээд маг ахтай нийлэхтэй ч гэсэн тэгээ ерөн шийдсэн байсан болохоор би бол дотроо за ингээд цаг хугацаа харуулах байх та гэд тэгж хүлээж авч ирсэн л та. Надаас миний юу болж анзаарсан бэ гэхээр тийм зөөлөн дулаан сэтгэлтэй хүн байхгүй. Тэгээд би тухайн үед юу гэж бодож ирсэн гэхээр хүүг аялах хөгжим гэдэг бол хүнийг уян зөөлөн болгож л ерөөсө хүмүүжүүлдэг юм байна. Одоо энэ үний дотоод сэтгэлээс ийм аялгуунууд гарч байгаа юм чинь угаасаа ийм зөөлөн хүн юм байна гэт. Тэгээ ер нь надад тэр зан чанар нь аягүй их таалагддаг. Хүнд тийм нөгөө нэг хатуу яхир үг хэлж мэдхгүй, тийм ааш гаргаж мэдхгүй, тийм зан чанар ч ер нь байхгүй, зөөлөн хүн байхгүй яг өөрөө дотроосоо гарч байгаа хүүг аялгуу шигэ. Тэгээ ер нь надад бол хамгийн анх тэр зан чанарыг олж хараад их дотн дулаан санагдчихсэн. Тэрнээс гадна манай аавтай бас нэлээд ер нь адилхан дүр төрхтэй байхгүй юу? Маг ах тэгээд тэр талаараа ч гэсэн их дотн санагддаг. Тэгээ манай одоо аав чинь 10 хэдэн жилийн өмнө би нэг дөнгөж 20 гаруйхан настай хатал бурхан болсон. Тэгээд би ч яах нөгөө нэг манай ээж чинь ингээл анх 90-ад оны үеэр чинь ганцхан 8 гээл явлаа. Уг нь бол өөр хүүхдээ их юмч мэрэгчлээ шүү дээ тийм. Мэрэгчлэрээ намайг бүр жоохон ялах байхтай ажиллаж байгаа л тэгэл дараа нөгөө нийгэм солигдоод яахт бас л бустай адил ганцхан 8-нд ингээл урагш хошоо явсан. Тэрнээс хойш бас ингээл Солонгос руу 10 хэдэн жил ажиллаад явсан. Би чинь ерөнхийдөө нөгөө наагц хичээндээ одоо жамбал хөргөө ахын одоо ээжийнхаа хичээнд 3 хүүхэдтэй тэднийх нэг 4 хүүхэдтэй ашигл өссөн байхгүй юу ер нь хэдийгээр би ганцаараа ч гэсэн тэгээд ингээд би хүнтэй суувал гэл нөгөө нэг аав өө тулснаас хойш хүнтэй суувал одоо ингээл хадаг 50 гэл хурим найр болно гэл хүний амьдрал зөндөл юмнууд болно шүү дээ тий. Тэр олгон тэр одоо ингээл нөгөө өссөн жамбал ах оюугч хоёр одоо аав ээж гэж хэлдэггүй л болохоос ш миний одоо аав ээжгээл бас өсгцэн маа намайг багаас тийм халуун дотн төрсөн хүчгээ өсгцөөд эд нартайгаа л ингээл явах хахтаа гэж боддог байсан чинь амьдралд ингээд гинт магсарж ав гэдэг хүн гарч ирээ те ээжтэй минь хань болоод тэгээд тэгэж нээснээс нь хоош одоо миний амьдрал зөндөл юм боллоо л доо хүнтэй суулаа хүүхэд гаргалаа тэгэл хадаг сүү тавих юм дээр тэгээ нөгөө бэр гойх юм болоод яасан чинь маг ахтал одоо миний хадгийг барьж байгаа байхгүй юу тэгэхээр аавын минь оронд аав болж байгаа л гэсэн үгтийн тэгэхээр хоол зангираад болтгүй тэгээд тийм одоо эцгийн минь оронд хэцэг болж байгаад баярлж явж байгаа. Би аавыгаа нэг сайн хайрлаагүй гэхдээ аавыгаа их баярлуулсан гэж боддог. Яагаад гэвэл аавдаа би бас амгаахын дэдэд сурж ялла. Тэгээ манайх шанд ийм манайх ч 12 хүүхэдтэй айл штэ. Тэгээ манайх ч гашаанда ийм 8 сахилдаг байсан байхгүй юу. Гэсэн манай аав нэг мэрэгэн юм шиг хүн байж одоо батхад манай нэг 8 хүүхэдтэй дээд сургуульд сурахантай. Тэгсэн чинь үнэхээр л 8 хүүхэд дээд сургуульд орсон байдаг. Тэгээ тэрний нэг нь би бас ингээд дээд сургууль төгсөөд амгаахын дэдэд ороод тэгээ сургуульд явхад аав минь маш их баярлсан. Миний охин мөнлөө гэл. Тэгээ тэр үед ч их гоё байдаг байжтэй. Тэгээ дээд их жахынхаа өгөн сайн орно. Юм л болгон ингээд олуулан болохоор би ч голд нь байдаг учраас томчууд нь төгсөө явчихна. Багчууд нь жижиг яг голд нь би баригдаад их ажил хөдөлмөрөөр багасаа сурсан да би бас. Өнөөдрийг хүртэл баярлдаг. Би бас залуучуудаа хүүхдүүдтэй ач зэнэртэй хэлэхэд миний хүүхдүүд те ингээд багасаа л ер нь хэрэгтэй гэсэн юмудаа сурчаарай л гэж хэлмээр байна. Жалбуугийн ганчмаг битээр анх Монголын эмэгтэйчүүдийн холбооны хурал дээр танилцаад зэгцэж нэг ширээнд суугаад тэгээд тэрнээс хойш 13 жил найзалж байна. Тэгээд 3 номын байр тоглолтод нь байнга очиж хүндэтгэл үзүүлдэг. Айгуу тийм сэтгэлтэй манай ганчмагч бүх юмд
ингээ айгүй сэтгэлээсээ ханддаг. Ганчин гэдэг хүн бол угаас тийм хүний төлөөлөлт төрсэн хүн гэж би боддгийн. Тэгэл нэг эмнэлэгт ажилладаг байхад ингээ очдог байсан. Тэгэл ер нь ингмээр байна гэхэд тэгэл заавал яаж игээ тусалчих юмсан гэсэн тийм яг хүний төлөө ингээ чин сэтгэлээ зориулдаг тийм хүний төлөө л найзтай л гэж би боддог. Тэр шагналж ирсэн. Одоо би үнэхээр сайхан хантай болсон. Өнөөдөр одоо жаргаад дэлгэрээд бүх юм сайхан байна. Энэ бол тасралтгүй хөдөлмөрлсөн, зүтгэсэн, ачаа нингүрээд байсан. Намайг одоо амьдрал шагнасан, бурхан тэнгэр одоо юу байдгийг. За энэ хүнд одоо шагналыг олох болжээ гэсэн баг. Тэгээд одоо маш том бэлэг маань миний хань. Тэгээд хандаа маш их хайртай. Тэгэд би ер нь магаа шиг, магагаа дандаа магаа шиг гэдэг. Харин өнөөдөр би миний ламраг, миний мага, миний хань гэж одоо хэлэх дүүрэн эрхтэй болсон баг гэж бодож байна. Ард түмэн маань хүлэн зөвшөөрөх гэж бодож байна л да. 88 оны тэр морин хуур аваад одоо тэгчин би бас 20 нэлээ гарцсан байлаа. За ёстой нэг хундаг гэдэг юм чи ирсэн дээ. Тэр олон зохиолчдыг ялчихсан ч гэдэг юм одоо яадгийг одоогор бол нэг од болж байгаа юм уу хайш. Тэгээд айл болгон л одоо ёстой нэг жинхэнэ нэг юм аа гэж штэ. Ёстой сайхан байлээ тэр юм дэлгэр харшаа хайж өгөхгүй. Ингэж харин нэг баг юм зурчин дурлсан. Тэрийг чинь нэг тийм өрөөдөх чинь биш л дээ зүгээр нэг тийм байнгын хэрэглээ юм шиг. Болсон үе биш үү. Тэгээ явж би ч одоо гятад бас би чинь өвөр Монголд 13 жил ажилласан. Тэгчээ бол тэр өдөр тутмын хэрэглээ. Юмч хямдхан юм тэгээд ер нь ихтэй би гятад хар их гэдэг юм уугаагүй. Ганцхан пижүүг нь уудаг. Пив. Тэр ч одоо өдөртөө нэг авдрыг уучдаг. Тэгээд хоол ундаж ирнэ идчихсэн юм уу? Тэгээ ямар сайхан биетэй байсан. Ингээ 13 онд ирээд 13 онд харин ирэхэд самандын жавхлан манай нутгийн хүү. Тэгээ миний ээжийн чансан цайг дуулсан. Монгол омг шиг дуулсан. Шочоо банас намрыг бас дуулсан. Тэгээ жавхаа чинь одоо нутгийн ахыг дэмжийл гэж утсан баг. Тэгээ жоохон ингээд бор дарсан дараа жоохон иймэрхүү явж байгаа гэж бас мэдээд тэгээ хайранд мас сурсан аялгуу гэл уран бүтээлийн тоглолт хийгээд 2 удаа бөхөө өргөг дүүргээд ингээд дэмжсэн л те нэвт чингэцсэн. Одоо бүр тэрийг л яриглахгүй бол яриасан болтгоо. Эд борхон минь одоо хэлэхэд хэцүү. Тэ одоо тэмцэл хийж эхэлсэн шүү дээ. Би чинь 13 оноос чинь бүр аргадаад нутг руугаа яваа ус руу. Тэгэд миний шавлдаа гэд миний ээжийн нэг дүү бурхан болсон. Очоод тэгэхэд тэр ах над руу ярьж чадахгүй ч гэсэн нүдэрээ хэлсэн. Наад нэг юм хаяач л гэж хэлээд тагш. Тэр их цогтолтой байл. За тэгээ би нутагтаа за ястаа дахиж эрүүл сарвал болж ирнэ гэж. Бүр нутгийнхаа уул усанд би тангаргаар гисэн шүү дээ. Ингэж ирээл одоо хүчтэй тэмцсэн. Хүчтэй над яваагүй эмнэлэг байхгүй. Тариулаагүй совлогч байхгүй. За тэгээд одоо тэгэл лам дээр хүртэл очиж одоо нэг лам чинь гаргана гээл одоо баахан ном уншина. Зарим нь арх бүр уулгана. Ингээд маш их зовлонтой тэмцлийн дундуур явсаар байгаад 2020 онд тацлах гэж байгаа байхгүй. Тэгэхээр би 5-6 жил тэмцсэн байна. Гэхдээ бол сар 20 хоног тэрээр хайж үтсэн шүү. Буцааларч. Болдгоо мэлээ. Тэгээ яагаад болохгүй гэдэг шалтгаан болгоо би ганцаараа байсан. Ганц хүн нөгөө хүн болдгоо ганц мод гал болдгоо гэдэг л үний. За ингэж явж байгаа л хамгийн сүүлд л одоо явсаар байгаа нэг зөгийн эмнэлэгт очиж явдсан.
Апимон нэртэй. За энэ одоо зөгийг алдуулаад тэгэл нэг дуусыг одоо яадаг ч байсан. Бүх зөндөл тарай мараа хэлгэлээ одоо тэр зөгийн ч бай юу ч бай хамаагүй. Ингэсэн ч л одоо нөгөө ханыхаа эмнэлэг тавьтна гэж би яаж мэдгийг. Тэгэл одоо тэр эмнэлэгт ганчим гэж хөөхний эмнэлэг болж хувраал. Тэгэл ингээл одоо нийлэх шалтгаан эхэлсэндээ. Тэгэл одоо битүүр амьдрал эхэлж тэр одоо ганаа маань тэгэл нэг 6 цаг уцаар ирсэн гэдэг. Бүхэл юм ярьсан, нууч ах ч юм байгаагүй. Тэгэл миний ерөөсөө энэ хүн дэмжиж туслая. Ийм шийдвэр гаргаад ингээл ирсэн. Тэрнээс хойш одоо 5 дахь жил рүү ороод болдог юм бай. Ер нь одоо баярлалаа гэх юм олон байдаг шүү дээ. Одоо энэ шинэ одоо би залуу байхад бол хамгийн их баярлалаа гэдэг юм бол үзэгчд уран бүтээлийн хүлээж авч алгах ташилт. Хамгийн том баяр гэдэг. За одоо би ингээд энэ их нөгөө түрүүн хэлсэн тийм ээ аимшигтай хүнд юмнаас салгасан одоо андаа баярлалаа гэж хэл. Тэгээ жалбуугийн ганчим гэдэг хүнд одоо баярлалаа бол багдана. Тэгтээ би нэг лооцонтой хүн. Ганаагаан баярлуулъя гэсэн лооцонтой байхгүй. Тэр бол Монгол даяараа тарсан брэнд өгөөс. Тэгэхээр энэ лоозон энэ ганаагаан баярлуулъя гэсэн хүн мэдээж би алдаа гаргахгүй шүү. Буруу үйлдэл хийвэл мэдээж ганаагаа өмдөн. Тэгэхээр би буруу үйлдэл хийх нөхцөлгүй байхгүй энэ лоозон. Амьдрал минь чи энэхүү мөртийн цөөхөн үгс их зүйл тунгаамаар амьтай гэмээр алдаатай оноотой ирмэгт азар эзээр учирсан алтан гарт бүсгүйн заяа наантай цаантай хорвоогийн нандин дурсамжийг бүтээх зүрх зоргийг бие биедээ бэлгэлсэн хос багнууд хорвоод үлдэх мөртэй уран бүтээлч идвэлээ.